Энэ удаад векторуудыг нэмэх параллелограммын дүрмийг тайлбарлана. Координатын хавтар хаа нэгтээ А гэсэн вектор. За өөр хаа нэгтээ Б гэсэн векторыг санчд. Энэ хоёр векторыг параллелограммын дүрмээр нэмэхийн тулд А-гийн эхлэл дээр Б-гийн эхлэлийг давхцуулах хэрэгтэй. За ингэж давхцууллаа. За Б-гийн төгсгөлийг дайруулад А-тай параллел шууд. За мөн адилхан А-гийн төгсгөлийг дайруулад Б-тай параллел шууд ийм параллелограмм үүснэ. За тэгээд энэ эхлэлийн цэгээс параллелограммын энэ цэг хүртэл болсон ийм шинэ вектор гаргаж ирж болно. Энэ вектор бол А дээр нэмэх нь Б вектор гэдэг. Жишээлх юм бол за энэ хоёрыг параллелограммын дүрмээр нэмэхийн тулд эхлэлийн цэгүүдийг давхцуулах хэрэгтэй. За ингэж давхцуулаад M-ийн төгсгөлийг дайруулан N-тэй параллел татна. За мөн адилхан N-ийн төгсгөлийг дайруулад M-тэй параллел татна. За ингээд параллелограмм үүсэх үед нь ингээд шинэ вектор гарч ирж байна. Энэ вектор бол M дээр нэмэх нь N гэсэн вектор шинээр үүсэж байна. За энэ векторын координатыг олгоог бол x тэглэгийн дагуу эрэг чиглэлд нь 1 y тэглэгийн дагуу эрэг чиглэлд нь 5 гэсэн ийм вектор авч байна. За энэ хоёр векторыг параллелограммын дүрмээр нэмье. Тэгэхин тулд энэ хоёрынхоо эхлэлийн цэгүүдийг давхцуулах хэрэгтэй. Y-ийн төгсгөлийг дайруулад x-тэй параллел татвал ингэж татагдана. За харин x-ийн төгсгөлийг дайруулад y-тэй параллел татвал ингэж татагдана. Өөрөөр хэлбэл ийм параллелограмм үүснэ. За ингэж хичвэл дээр нэг y гэсэн вектор үүснэ. Энэ векторын координат нь бол x тэглэгийн дагуу тэг нэгж y тэглэгийн дагуу 2 нэгт шилжсэн ийм вектор үүснэ гэсэн үг. За ийм хоёр векторыг нэмье. За мэдээж хэрэг эхлэлийн цэгүүдийг давхцуулах хэрэгтэй. За ингээд А-гийн төгсгөлийг дайруулад Б-тэй параллел татна. Б-гийн төгсгөлийг дайруулад А-тай параллел татна. Параллелограмм үүсгээд энэ бол А дээр нэмэх нь Б вектор үүснэ гэсэн үг. Энэний координат нь бол Б тэглэгийн дагуу эрэг чиглэлд нь 3 нэгж бусад тэглэгийн дагуу эрэг чиглэлд мөн 3 нэгж байгаа учраас ийм координаттай шинэ вектор үүсэж байна.